Яах юм бол? Аа, тэр доор юм байна. Хөөхөн дуугараад л. Муу хэрэг. Хаша хаата. Аа, алцсан.
Явсан бол Минийс ингэсэн болов. Аа. Аа, ингэсэн бэ? Яастан бол Аа ингэж яагаад ч Оо яастэ Хан Thank you.
Evet. Одоо яах ёстой юм бол? Аа, уян шавж байгаа юм шүү дээ. Томхон томхон. Шаттай л газар явах юм. The flat. Би flat гэж ойлгохгүй. Яг аа очиж чадахгүй байна. Гэж бодож байна. Хэрэв Need help. I need help to. Үзэж юм уу? Одоо хаанаас
Хэдий солонгос те. Одоо энэ дээр одоо нэмээ дахиад одоогийн төлөө болчих гээд байна шүү. Senin her daimle. Үштэм бол Оо намек и чиглүүлээд өрөвлчгээ дараа болохгүй юм да. Чичи крафт бид хайчихсан сэвэд. Ом
Тэгээ цаг явах гэхээр болохгүй. Түлхүүрээр хаалгыг онгойлгоно. Би энийг сайн санаж байна гэнэ. Энийг танд өгье гэнэ. Өгье гэж яа. Аа. Сайн байна яа. Battery low already гэж байна. Сартын чихэн итгэн. Тэгээд цэник а цэник аль хэдийн цэник лэгцэн гэх юм уу юу гэх юм. Одоо наваа дагаа тэрийнэ. Чи нэг өмсөх ёстой гэнэ. За. Аа. Ха. За. Уучлаарай, сонь болчихоо. Энэ цугаар чам шиг Чамаа тоохгүй байна уу? Зүгээрээ чинь дас чинь энэ. Хоби энийг одоо ойлгохгүй байна. Очилж чадахгүй, өөрөө шийдэхгүй. За. Анца. Аа. Тэлхүр. Алцсан. Амархан. Нэг ямиг л надад үзүүлэх гинэ. Би очиж чаддгүй. Одоо хитүүлээ. Одоо гацхай гинэ эндээс. Инфлат нэг юмнаас. Тэв инфлатыг очиж чадахгүй юм байнас. За. Ой чи би. А та. Ух. А та хаа. Ойгээс алгаж өгөх юм байна. Өчигс юугүй байж тоглож байгаа юм шиг. Сэний юм харахгүй гэл хашсаад. За яах вэ? Гэл хасаасан дээр гэж бодоод. Аа. Би пассворд сууж хэсэх юм уу? Уурай юм бэ? Ойе, би яа дарсвэс чиячих ба. Эсвэл яа гэж юм бэ? Код. Би нэг шиг өсөрөхгүй болохгүй л дээ. Ооча 37 48 37 48 за
Yung katsireg harita gini. Elevator gaj tiin yuu gara yamdanyig uguz javtsaad uud ningi uud idag tirindir tirim tiim yamar uud. Gide bidir yaa bidir tish javtsaad gini. So inga javtsi. Ингээд уусан ширэгтэй ашиглах хэрэгтэй юм уу? За. О. А. Хөдөлгөр би нэг мэдхи юм байна. Энэ гадаах. Би нэг юм харж ирсэн юм байна. Өмнө юм билүү? Би хэнийг нэг санала. Би тийш очих гэсэн. Үсэрхийнийг намалсан гэж байна. Тэгэхээр тийш дэлгөө очих гэсэн гэж байна. Тэгэд шинэ хатад итгэх үү гэнэ. Энэ зурны цаа үнийг зурсан чи. Цаасан энийг авч авъя гинэ. За. Би энэ дурсамж. Энэ ши ягаад ийм дурсан биш тайм бол гэдэг. Чи яаж ишэрсэн гинэ? Одоо явцгаая гинэ. Одоо хуртаа шиг явцгаая. What? New memory гинэ. Заад. Шинэ дурсамжтай болж амгараа байна. Хүүх. Гэт. Яхаар ийш үсрээд. Оо шатугаа биш дээ унаал. Бачаара аваа. Бичлэг гэж юм. Манай аавал хөрс. Үсрээд. Оо үрүүлжин. Rave to a safe zone. Хадгалдаг зон гин. Нүүнийг өөстрүү маанд айртаг амир хэдүү шт. Аа, хүүгээрэ, сахтарэ. The slums. What? Oh. Yachua. Oh, who's here at Amazon? Бид зөвхөн цагаа дахиж сонио.
Эндрийн хиллэг юм бай саяа юм аа. Сонь ярисан. Чи зур биш юм бэ? Чи зург биш. Учраас. Би гэр бүлийнхэн биш. Чиний илдэг занд. Тавтай морил бидрийн виллэж маш удаан байсан. Чи хэнийг ч идэхгүй шүү гин. Идэхгүй л дээ угаасаа. Бид нар идэх хүн биш шүү дээ. Сайн тэр жижигхэн шатгийг юмудаас айс. Шатгийг юмуд нь жижигхэн юмудтай гэж төсөлтөө болохоор айс юм байл та бидрээс. Шатгийг зүгээр жижигхэн юм мэт юмудаас айгаад очроо нөгөө нэг идэл муу амар алгаа тавьдаг болохоор бид нар намайг тийм жижигхэн болохоор нэг тэний шигэ бодчих. Энэ раптод ийм амьдардаг газарсан би шинээр уун эрлэгс ч нөгөө жижигхэн юмуд ч нэ яс юм л та. Чи төрс юм уу? Ага чи яг төрс шийдэж чи. Юу чи юу сэж байна гин? Айтам. За. Ух. Юу хийвэт энэ? Танай фрайт скин би ойлгохгүй л тий. Сүүлийн хэсэг дээр бол бид нар бол зург гинэ. Хөөсдөг зург гэж хэлж яах шиг байна. А. Хөрөөний үгээр хэлж байна. Гурван зун 74-ийн сод төмөр гэнэ. Э? Гурван зун 74 настай өнөөдөр энэ хэрэгмээд. Бигтэй яг сайн орчуулж чадахгүй байна. Эндэр бясалгал хийгээд авчих үү. Юу ич байгаа энд? Энд дээр энд юу ч байхгүй гин. Зот. Тэгээ. Зот. За одоо энэ хавийн тасганы хэрэгцээтэй сайхан ихтэй нартаалаа танилцсанаа. Сэчэн үү? Би энэ юу ойлгохгүй байна. Юм пот карт март стримээр нь. За зэ. Би сайн ойлгосонгүй яг яах вэ гэв. Ямар ч ийшээ л орлохгүй шүү. А ийш орж батгүй гинэ. Аюултай юм шиг байна. За төрөөс ишигээр нь явж хагаад харилцнаа санах. А юм аа яриад ахийн аврах ёстой юм. За.
Оо би мэдлэмэр штий ч одоо мэдүүлгүй. За. Тэр би ахтэнийг сайлгасаг. Амар хийвэл тэнэс. Би энэ газар яг ямар их хэвээр ойлгохгүй наа. Амар яолахгүй хэвээр. Савартан да. Postcard gibi düşün. Windows ne gibi bir sistem elde? Bir uçuş çatkoyun. Дөрөвний асуу зурмынхаа мэдээллийг хаягаад багш. Одоо зүйч ачаалтай үе нэг юм явах нэ. Байда. Тэгэд маамор явахгүй. Ара. За. Талтарахгүй бол маамор. Маамаа гинэ маамо. Батэн мэн. За. Мама хана тийм бол мама гэж мэд.
Энэ хоёр одоо маралтай даван хайшин. Оо. Энэ үзэсгэлэнтэй зурагч тэ хоорооч. Тэл. Тэтэш. Хоромж гэхдээ үсгэлэнтэйгээ. Би аамаг олохгүй юм шиг. Аамаа гэж маам алдар. Хур хайтай газар ээ. Саяхан хэтэр амар зүгтааж буу юм болохгүй. Дажгүй дажгүй маа. Би маамаг алдгүй. Яг онд хилээд өгдөг юм байдаг ч гэсэн. Маама тэнд байгаа энэ төрэд. Өгөө газар нь овцоо тариад ирж аав. Өчигөө хоёр дагавар орох юм биш төрхөө. Ин гайх чагах та. Thank you.
гарах марах гэж нэмээд. Энийг энэ хотоос гарсэг нэг шүгэ. Гарсан гэхээ тоглоомын төсөл өрөөд сүултээ гар дуустай багта. Заавц. Хөөе, чия зүйтэй гацчих ба. What? Босоод ирлээ шүү дээ. Гэхдээ what? Өнөөгөө аялуулж очихгүй. Хэзээ ашиг байхгүй шүү дээ. Буцаад аам уу та? Юу болоод байна вэ? Дуу сонин болцсон. Мама, зин дараа ихэр пёт энэ үр явж тарах юм уу хаашаа? Би юроос ойлгохгүй байна. Эхний дурсан жаллаа.
Эм нуу болж өгөө солигдоош. Сэн сэн батаа хэрэг бай. Нэрийг энэнтэй юм уу гэстэй хаа. Яа яагаад? Харахаар бичлэг нэг минь гоц өмнөхөөс амар удаан болоод төвлөрсөн байна. Өнийг удаан бол маш удаанаар бичлэг болцсон байна. Тэгэхээр яах вэ гэвэл ингээд өнөөдрийн бичлэгээ ингээд дуусгая та. Тэгээ. Бас тэгэхээр миний хэлэх үг болохоор миний шиг нэг авсан юм энэ straight толгойн нүдсэлтэй сүлдээ энэ байгаль ертөнциос гар дуусах байж магадгүй гэж бодлоо. Тэгэхгүй нөгөө нэг ихний хэсэгтээ нэг алдаг хөл 3 найз шүү дээ. Хаалцсан шиг өөрөө унц юм л да. Тэр найзуудаа бас олоод хад жаргалтай төгсч магадгүй. Эсвэл мо төсөлтэй ч юм уу. Бүгд мэдгүй шүү дээ. Тэгэхээр like and subscribe бичлэг хаалцсан бол like and subscribe би жага яг яаж сайн хэлэх юм гэдэг нь бичлэг хаалцсан бол like and subscribe дараарай нэг юм маш удаа хэлсэн болооч дараарай тэгэхээр баяртай яа